Сайн уу? Өнөөдрийн бичлэгээр бид гурав өдөрт юу хийдэг талаар юу юу идэж уудаг, өдөрт ер нь юу юу хийдэг талаараа ярих гэж бодлоо. Тэгээд хамгийн түрүүнд ер нь манай гэрээ хамгийн эрт тасдаг хүн юм бэ? Юу идэ? Тасглаа хийдэг, тэгээд үсэн бутгаар юм идэх юм бэлддэг. Өглөөний цайгаа бэлддэг. Би хамгийн түрүүнд босоод дасгалаа хийгээд өглөөний цайгаа бэлдээд, тэгээ манай хоёр хүүхэд болохоор өөрсдөө Сэрүүлгээрээ босно. Сэрүүлгээрээ сэрдэг. Сэрүүлэг. Ер нь сэрүүлгийн хэн унтраад бий? Хөвчлээ. Би. Чи унтраад бий. Чи түрүүлээ Би сэрдэг. бараг дандаа унтраагаад байдаг. Тийм үү? Тэгээ дагаа нь бараг нөхний унтраасан. Тийм. Агаан гэхдээ хоёр Нэг дахь удаа орон хоёр дээр удаа. юм чинь тэгээд бууж ирээд унтраахаар чи өөрөө сэрүүлгээ сонсд юм уу? Дүүгээрээ сэрүүлд юм уу? Сонсд юм уу сэрүүлгээ? Зүгээр унтраа. Сонсдог, гэхдээ би унтраамааргүй байдаг. Тийм. Дүү нэр ойрхон байдаг тий. За, За, ингээд энэ би тэгээд унтраамаагүй байна. За, ингээд сэрүүлгээрээ сэрээд босч ирээд тэгээд ээж нь хамгийн түрүүнд хэлдэг юм юу вэ? Ус уугаарай. Усаа уугаарай, усаа уугаарай гэдэгтэй. За, усаа уудаг. Хоц унраа. За, өөртөө хэлдэ. Тэ өөр юу вэ? За, Хичээлээсээ ороод ирээд гараа угаачдаг. За, ээж өглөөнийхөө юмыг ярив. Өглөө босоод өглөөсөө яа дээ. Шат шат сургууль явдаг тийм үү? Гөө. За, Зам усаа уун, дараа нь юм айцдаг. нүр Дараа гараа угаахгүй шууд юм айдал өдөр шатдаг. дараа нь юм айцдаг. За. Ороо яах ёстой? Ер нь бол хураах ёстой. Заримдаа т хоёр Хораадгаа. тэгээ ороо байн хураах ёстой тийм. За, тэнгуүтээ өглөө дөрөв бит гурван юу иддэг лээ? Миксерддэг юм. 3 өдөр бит гурав 3 өөр юм иддэг. За, эхлээд нь Сүнтдэг юм. Мессеждэг юм. Талах. За, ийм гурван юм ээлжилж иддэг. Сүнд хийдэг юмд нь юу юу ардаг вэ? Сүү, авьяас, куркума, самар, Самрууд, өөр банан. жимсүүд ардаг тийм. Самар самрууд чайвар гэдэг ийм хар жижигхэн юмыг чайвар гэдэг байхгүй. Тэрийг бас дандаа идэг. Ер нь аюу олон төрлийн юм хийдэг. Бас куркума. Жоохон куркума. За, куркумаг юм бол жоохон жоохон тоо хийдэг. За, миксердэг юм юу юу хийдэг гэж бодож байна чи? Ояс, банан, Жимс. жимс. Авокадо, жимсүүд, Жам ус, ситра ус хийдэг. Чаур тэгээд бас самруудаа хийдэг. За, талхтай өдрөө юу иддэг? Өндөг. Хям сэр. Талах. Тийм. Өөр жимсэн ногоонд нь юу иддэг? Өгөрцөө, тэгээд Монголоор хэлчих. Миний монголоор, миний ах монголоор хэлчих таа. Томатыг монголоор юу гэж хэлдэг лээ? Би хэлбэ. Тэг монгол сургууль дээрээ сурсан. Монголоор яаж ногоонуудыг хэлдгийг. Ээж жоохон эхлүүлэх үү? Тамар. А? Тамар. Хей юу? Пом бомраж, коми боми, помидор. Помидор. Томатыг помидор гэдэг байхгүй юу? Томат Гэтэ хоёр өгөрцөө помидор үргэлж иддэг. Помидор. Помидор. Аа, Дараа яа. помидор уучлаарай. Помидор гэж байгаа юм. Сэнэлчлээ. За, мөнх өмнөөс би хэлмээрээс нэ. За, өөр за, ингээд өглөөний цай уулаа. Тойр өөртөө юу гэдэг лээ? Ээж нь юу хийж аа тойр юу гэдэг лээ? Шалгаа бэлтэн, Би жимсээ Хичээлдээ авч явах. Авч явдаг. Юу юу хийж авч явдаг? талах, жимс. Ох, ус. Усаа бэлтдэг. Ээж нь юу хийдэг лээ? Энэ дээрээ суугаад юу хийж идэг лээ? Юу хийдэг лээ? Мэдээлэл үзчихдэг. Мэдээ үзэн өөр. Тэгээд кафегаа очдог. Тий, би дуртай. Юм. Энэ өглөөний цайгаа уучаад жоохон байж агаад энэ хоёрыг хичээлийнхаа амийг бэлтгэн кофегаа ууж мэдээ үздэг. Хилээ сайжруулах га тэгээд тийм бас мэдээллийг сонсоо. Ямар ямар үйл явдлууд ерөнхийдөө олж байгааг үздэг. За, тэгээд цаг агаарыг. За, дараа нь хичээлдээ явчихдаг. За, та Хичээл хичээл рүүгээ ингэж явцсан тий. хичээл Хинхээ явдаг. Хэдэн минут явна? Хэр хурд явдаг? 10 секунд. За, арайж бас 10 секунд. Айгүй ойрхон, хичээл нь айгүй ойрхон. Тэгээд өөртөө яваад өөртөө ярьдаг болцсон. Минут биш, тэгээд цаг биш. За, секунд, хэдэн секунд алхаад хэдэн секунд алхаад орчдаг. Тийм ойрхон байгаа. Аа, тэгээд гадуураар нь юу үздэг лээ? Орцсныхаа гадуурандаа мартах гэдсэн үгүй юу? Флэш. Ногоо. Ногоо маа дандаа усах хэрэгтэй жилт байгаа тий. Тэгээ хичээлийн эндхийн бас нэг гоё санагдсан юм 3 дахь өдөр 12-аас бүх хичээлүүд 12-аас таардаг, эрт таардаг тий. Тэгээ 7 хоногийн нэг өдөр ингээд айгүй хөөрхөн эрт тараад тэгээд бас нэг амраачж байгаа гэсэн үг. Тэгээ тэр хооронд нь хүүхдүүд нь дугуулan секцүүдэндээ явдаг гэсэн. Тэгээ одоохондоо манай хоёр хүүхдээ дугуулan муугууланд бүртгүүлээг байгаа. Миний хүү гэхдээ Герман тахта юунд явдаг байлаа? Хөлбөмбөнд. Хөл бөмбөнд 4 жил Би явсан. сая гэртээ байж байгаад сон тав тоглоод эсвэл юм тоглоод байсан тийм. Аа, юундаа хөл бөмбөгтэй явахаар уу? Аа. За, ан тэгээд ер нь юу тоглох дуртай байлээ? Утсаар. Утас таблет жоохон тоглох дуртай. Гэхдээ хэд өдөр тоглолт юм? Амралтын өдөр. Зөвхөн амралтын өдрөөр хэдэн цаг тоглолт юм? Нэг. Нэг цаг, тий? За, өөр ямар ямар тоглоомууд ер нь тоглох дуртай байлаа? Миний охин гэрийнхнээс хамгийн мундаг юу юу хамгийн өнөө хамгийн мундаг тий? Картын тоглоом. Үүний картын тоглоом. Тийм үү? Үзүүлэх үү? Ямар тоглоом байдаг лээ? А өөр миний хүү ямар тоглоомд мундаг мундаг лээ? Би айл болох хоёр хүүхдээ тийм утас таблетнаас хол айлахыг хичээдэг. Амралтын өдөр зөвхөн нэг цаг тоглолдог. За, заримдаа нэг сормос их гээд хүмүүс үйлчлүүлэгч ирсэн үед нөгөө нэг хичээлээ тарж ирсэн тохиолдол ах юм бол жоохон тоглолдог. Гэхдээ би айгу дурггүй тоглолдог тий. Яалтчгүй нөгөө хүмүүс ингээ нөгөө нэг жоохон одоо ингээд сормос хийж ах чинь ингээд нэг гоё наман 50 хөвтөж яхаа хөвтөж байгаа үед ингээд энэ хоёрыг чон шуугаад хахаар тэр үед жоохон тоглолцдог. За. Тэгээд энэ тоглоомд манай гэрээ хамгийн мундаг нь хэн бэлээ? За. Тэр би Бас за окей. Та шатрантай. Шатран дээж нь. За, баярлаа. Өөр тэгээ болж игэл иймэрхүү ингээ гуруулаа тоглодог гой гой тоглоомоор тоглоулах дуртай. Тэгээ янз янзын тоглоомууд зөндөө байгаа, гуруулаа тоглодог тоглоомууд тий. Өөр цай сонирхолчмаар ойрхон тоглоом юм уу? Аа, тэгээ манай хүү болохоор бүр жоохносоо лего тоглох айгу дуртай байсан. Тэгээд энэ жилийн шинэ жилийн бэлгээр ийм гоё юутай лего гэрэл хасдаг леготой авсан юм өстой гоё юм билээ тий. Ядаг гэлээ бас 2 3 янзаар асдаг гэсэн үг гэрэл. Энэ дээр ийм хар юм байдаг, энд залгадаг. Тэгээд энэ гэрэл асуултыг бол ажилладаг. Өөр өөр олдог гэсэн үг байхгүй ажилтдаг ш. Одоо ингээд Аа, эсвэл унтраад. Өө, ийм айжхан унтраад асуудаг. өө ямар гоё юм. Ёлкийн тоглоом шиг юм биш тий. Тэгээд Ёлкийн энэ гэрэл шиг. Аа, тод асдаг юм тий. зүгээр ингэж байж байгаа. Энэ Тийм тоглодог. гоё леготой авсан. Тэгээ легоор тоглох их дуртай. Жоохноос аягүй их легоор тоглож ирсэн. Тэгээ аягүй их леготой тий. Медаль үзүүлэх юм уу? Медаль хөл бөмбөгөө 4 жил тоглолоо. Германд 4 жил тоглож байхдаа ийм олон гоё медальтай болсон. Тэгээ одоо удахгүй энд ихтэй болно. Тэгээ одоохондоо нөгөө корона гэж шинэ хүүхдүүд авахгүйгээр тэгээ бүртгүүлж чадаагүй хаа. Явандаа бол бүртгүүлнэ. А угаасаа тоглуулна. Монголынхаа нэр хүндийг гаргасан мундаг тамирчин болно тийм үү? Чадах уу? Чадна. Супер. Супер хөл бөмбөгчин болно. За. Миний охин ер нь ямар курст явмаар вэ? Ээж нь хүү охин хоёроо удахгүй тэгээд хүчин гайг болохоор курсүүдэд явуулна. Чи ер нь ямар курст явмаар вэ? Эмэгтэй багштай балет. Эмэгтэй багштай балетанд явуулнаа. За хамгийн Герман дахтаас балетанд явуулах гэж үзсэн чинь яваагүй. Яагаад вэ гэвэл эрэгтэй багштай байсан болохоор яваагүй. Тэ? За тэгвэл балетанд дахиад явах юм уу? Ер нь явах юм уу? Тэ? Гэтэ яаж ч гуйгаа яваагүй Би тэ? балетанд пакет зурна. За. Окей. За тиймэрхүү. А тийм миний хүү бас миний хоёр хүүхэд бас пүүцэл тоглох дуртай. Тэр нөгөө 3 3D пүүцэл. Миний чи ямар пүүцэл гэдэг лээ? Таа тий. Тийм 3D пүүцэл гээд эдрийг тоглох хийсэн. Гоё пүүцлүүд тоглодог. А тэгээ аль болох бас нөгөө ийм оюухан шаардсан. Хамгийн сүүлд нь харуулъя. Энэ тэр харагдаж байгаа дөө. За өөрөө мэд харуулвал харуул. Оюухан шаардсан тоглоомудаар тоглуулахыг хичээдэг. Тэгээд тэр нь болохоор одоо нөгөө нэг шоонууд гой гой шоонуудаар тоглуулахыг шоонууд авч өгдөг. Тэгтээ яадаг вүлээ? Хэрэг тоглодог вүлээ? Жоохон. Нэг одоо шондоо мундаг болоорой заяа. Тоглолохоор улам мундаг болчихно. За охиндоо болохоор яадаг вүлээ? Миний охин ч уулын жоохноос юу ямар хүн болно гэдэг байлаа. Жоохондоо. Дуучин. Дуучин болно гэдэг байсан. Одоо болохоор болцсон билүү? Болцсон. Тийм. Тэгээ уулан гоё дуулдаг. Надад ийм дуулдаг юм байгаа. Тийм байгаа тий. Дуулдаг юм байгаа тий. Гэрээс Ер нь аав асдаг, гоё тоглож дуулдаг, гоё гитар дартаг. Ер нь юм юм яваастай хүн байсан. Тэгээд миний хүү юу аавд хамгийн сүүлд юу хийсэн нэлээ? Зарим гэсэн тэгээд тоглоомны толгойн дээр тоглосон. За. Ерөнхийдөө нөгөө нэг хаяа яа ирж миний ах яа юу лээ? Ich glaube, зарим гэдэг дэлгүүр орчихсон. Тийм. Тэд аава арих олсон ингэж дан би хэ дан би ингэж хэлсэн аава тоглоомны тэр юм даа чи тоглоом хаана байдаг тийшээ очи ингэж хэлсэн чи дан аава за ингэж хэлсэн дараа нь тийшээ очиод би хараад ирсэн гэж. Тийм. Би чамд болохоор тэр тийм лего аваад өгсөн те. Aber du warst dann nicht dabei. Du warst nicht dabei. Ага байгаагүй. Тийм үү. Тэгвэл чи бүр дээр юм юм байна да. Чи сүүлийн ерөө бараг 2 жил лаалтаа уулзаагүй. Э чи би ингэж бодож чинь нэг удаа би аваад тэд агаа тэнцэг гэрт байж гэдсэн. Дан би аваад явчихсан. Дан би ийм том ganz том Spiel юм да очоод тэнд би ийм том ууч байсан. Дан би ингэж хэлээ. Би яаж буух юм бэ? Ингэж би годагцсан. Тийм. Дараа ингэж эргээл байсан би. За. Таван чам хамгийн сүүлд ямар бэлэг өгсөн нэлээ юм? Бамбуш. Бамбуш өгсөн. Тийм. Сага. За, тэгвэл үзэлч. Миний хот хизээ хамгийн сүүлд ямар бэлэг өгсөн мөлий? 8 дахь төгс 8 насны. 8 насны төсөөд тэгээд лего авах гэсэн гэж бодож байна. Тийм. Ерөнхийдөө нөгөө нэг сэчнээс авсан ч гэсэн хаяа хаяа өө юу хаяа хаяа ярьж хоёр хүүхдээ авдаг байсан. Тэгээ нөгөө нэг цонхоор харж байгаа л хуцаараа ярьшаал цонхоор харж байгаа л ирэх юм гаргаал явуулдаг байсан. Тэгээ гараа явахаараа хоолнд авдаг байсан. Толомын талбай дээр яв тоглодог байсан тий. Тэгээ сүүлийн үеүүдэд болохоор миний охин гарахгүй, явахгүй, тоглохгүй яагаад гэсэн үү тий. За яах вэ? Тэгээд тиймэрхүү байсан. Энийг одоо хэн гэдэг лээ? Аваа. Яг надад аваа хамгийн сүүлийн бэлэг. Энэ одоо аваа. Тийм. За. Тэгэд энэ миний ээж. За өөр гоё ярих юм чи юу байгаа лээ? Тэгээд юуны талаар яриа гэж хичээлээ. Өглөөний цагаан талаар ярьсан. Миний охины хамгийн дуртай өдөр хэд өдөр лээ? Тавдах үед. За, тав дахь өдөр яа дуртай лээ? Ээжтэйгээ унтдаг. Тэгээд гоё юмнууд иддэг. Кино үздэг. Тэгээд ээжтэйгээ унтдаг. Тэгээд Бараг ээжтэйгээ иддэг. Кино. Гурав тав дахь өдрөө олон гуруулаа цуг суугаад гоё хүүхдийн кинонууд үзээд урдаа баахан идэх юмнууд жимс жимс Жимс, чипс, чипс тэгээд чихэр шоколад тавиал суугаал кино үздэг. Манч манч чипс. Заримдаа заримдаа чипс чипс бол дандаа биш хаяа. Тэгээд кино үздэг, цуг унтдаг. Бусдаар та хоёр яадаг лээ? Ор Ор орон дээр юм. хоёр дахь ортой тэгээд орондоо манай хүмүүс жоохноос ерөнхийдөө тусдаа өрөөндөө унтаад тусдаа тусдаа унтаад сурцгаацсан байсан. Амараа өгдөг байсан. За. Яасан? Юу болсон? Би бичлэгний дараа хэлье. Инээдтэй юу? Аа тийм яа бичлэгийн дараа гэж гоё юм шиг мө. Үгүй инээдтэй юм. Тийм. Тэгээд би би яасан. Би би яасан. Аваа та. Тий хэлэл тэр юм. Үгүй. За. Эндээс За, тэгээд ерөнхийдөө ёстой эрүүл мэндэд муу юмнууд юу илээ манайхаа? Хэдэн юм байдаг илээ? 3. Сахар, гурил, давс. За, энэ гурав эрүүл мэндэд хамгийн муу. За, эрүүл мэндэд хамгийн сайн юмнууд юу илээ? Ус. Ус. Ус уух. Эрүүл хоол идэх. Цэвэр агаарт явах. Цэвэр агаарт явах. Тэгээд хэрэг байгаа. Уул нь 6 ах хэвээр. За яах вэ? За унтах. Өөр хоёрын хийдэг юм юу вэ? Тэр юу вэ? Юу? Йога хий. Яг дасгал хийх тийм. За ерөнхийдөө бараг авсан. Тэгэхээр нэг байгаа та 6 ингэж хэлсэн тийм. Тийм. За усаа идэх, эрүүл хоол идэх, дасгал идэх, усаа уух, унтах, унтах, цэвэр агаар амьсгалах, гүх, бас гүх. Тийм, гүх. Тэр яг хөдөлгөөнд орсон. За нэг уул нь 6 идэх. Ээж нь бас яагаад мартчихваа. Иймэрхүү юмнууд байх хэвээр тий. Тэгэд энийг ерөнхийдөө гуруулаа хийдэг үү? Хийдэг. Юу юуг нь хийдэг? Ер нь л хийдэг юм биш тий. Эрүүл хоол иддэг, усаа сайн уудаг. Усыг ер нь ээж нь юу гэдэг? Дасгал хийдэг. Яхаа юм дандаа ус уух хэрэгтэй гэдэг лээ. Идэх юм нэ. Юм идэх юм дандаа ус уух хэрэгтэй тий. Тэгээд хамгийн Монгол хичээлээд гоё явдаг тий. Монгол хичээл. За яжаар эрэмб дараалттай ярина шүү. А хэд өдөр монгол хичээлд яв тий? Нэг. Хагасаа өдөр нэг өдөр. Аа. Монгол хичээл дээр хэдэн үсэг сурч байна? Миний охин хэдэн үсэг сурсан? Би баг бүгдийг сурч. А э и р. Тийм. Миний хүү баг бүгд. Хэр уншиж сурч байгаа юм лээ? Са. За уншиж сурч байгаа. За. Монгол сургууль дээр хэн усгуудаа сураа. За хагас өдөр зөвхөн монгол сургууль нь хичээлдэг. За. Нэр хүрээд. Яа, чирт болсон. Мэдгүй. Чи өнөөдөр хамгийн оройн болсон үсттэй. Тийм. За өөр юу ярих вэ? Өөр ярих ёстой юм чи юу гэдэг лээ? Яриа гэж бодчихлаа. Хичээлдээ хичээлээсээ орж ирээ. Юу хийдэг вэ? Хувцас тайлаад, гараа угаагаад, усаа уугаад юм уу? Юм байна. За манайхаа хоёр өдөр ингээ ямар хоол иддэг? Нэг өдөр Хөөрөг шүл. Нэг өдөр шүлтэй хоол. Ээж нь ямар хоолнд дуртай байлээ? Шүл, шүлтэй хоолнд. Хоёр ямар хоолнд дуртай байлээ? Хөөрөг. Тэгээд гурлаа нэг өдөр шүлтэй хоол, нэг өдөр хуураг хийждэг. Тэгээд өөр ч юм гоё хэлж ярих сонирхолтой юм. Хоёр юу юу хийж чаддаг? Би болж өгвөл хүүхдүүдээ чаддаг юм ин өөрсдөр нь хийхийг хичээдэг. Тэгээд за яшиг чи яагаад аа юм бэ? Тэгээд би болж өгвөл энэ хэсэг бүх өдөрт шинэ юм сурна. Ээж нь юу гэж өгөж хэлдэг гэлээ? Өдөр алган. Өдөр алган шинэ юм сурна. Нэг юм шинэ юм сурах хэрэгтэй гэдэг. Тэгээд нам юу ч яаж ална те цум байр. Жишээлбэл юу илээ? Дугуй уншдаг. Нэг шинэ өсөд мэдэх эсвэл юм те. Тийм юу ч хамаагүй ямар ч зүйл өдөрт нэг юм шинэ юм сурч аарэ гэд хэлдэг гуйдаг байгаа. За. Орой болгон унтахын өмнө гурлаа юу хийдэг лээ? Ном уншдаг. Хэдэн минут уншдаг? Мэдгүй. 15 эсвэл 10. За. Гэхдээ одоо хоёрын өсөл дээр хизээ уншдаг болж байгаа лээ? Өдөр. Өдөр уншдаг. Хоолны дараа. Хоолны дараа уншдаг болж байгаа. Тийм. Тэгээд болж өгвөл өөрсдийнх нь чадах юмнуудыг өөрсдөр нь хийлгээд өөртөө бас нэг ганц би хүн ганцаараа бүх юмыг бас амжуулахад хэцүү чадах юмыг өөрсдөр нь хийлгэж сурч байгаа. Жишээ нь миний хүү юу юу хийдэг лээ? Тоос оруулах, гэрээ янзлах, Хоёлаа гэрээ гой зэгцэлж чаддаг. Ширээ мэрээ хүслэн. Тэгээд юм юм те. Тийм хувцас. Тэгээд гэрээ янзлан, оргил тоос оруулдаг хүслэн. Аяг тавгүй гадаг. Аяг тавгүй гадаг. За. Угаасан хувцас яадаг лээ? Хартаадаг. Угаасаа хувцас хатаадаг. Бас эзэн дээрээ хатаадаг. Бас ивх гэж тавьдаг. Шкафуудаа гоё зэгцэлтэй шкафуудаа янзалж чаддаг тийм. Тэр юу юу өөр чаддаг вэ? Мундаг чаддаг юмнууд яа. Сайн хөрдөн тоглож чадна. Ороо чаддаг. Одоо миний охин юу Өөрөө усан дор чаддаг болж байгаа тий. Үсэн ээж нь угааж өгдөг. Миний хүү бол өөрөө бүх юм уу өөрөө усан даардаг тий. Өөрөө юу чаддаг? Хамгийн дуртай юмнууд чинь та хоёрын дуртай юм юу вэ? Зураг зурах, бассейн цэлэх эсвэл тэгээд тэгээд хөл бөмбөг. Ер нь коронавигоос өмнө бол амралтын өдрөөр бит гурав эсвэл кино үзэн өөр яадаг. Эсвэл кино үзэн эсвэл бассейн явдаг. Бассейн явдаг эсвэл зоопарк, зоп ти парк. Тийм ти парк явдаг гэсэн тий. Тэгээ канкион эсвэл райлгон. А тэр нөгөө тийм тэр нь гоё айсан. Дараа дахиад тийшээ явна шүү дээ. Одоо энэ өвчин гээл явж чадахгүй. Нэг онцсон тий хамгийн сүүлд оноход хоёлаа унаад. Гэхдээ тэр айл хүүхдүүд хоёлын хоёр айл хүүхдүүд унаацсан. Би юу ч хараагүй. Мэдээгүй тий би ч мэдээгүй шүү. Би юу ч мэдээгүй. Яаж харагдчихсан хин байсан. Тэгээд би болохоор би болохоор гадуураа хамгийн урднаар ингээл ээж дараа хайлаа нэг уралдаан хий. Хий. Гэхдээ гадуураар нь зүгээр. Ээж та надад тийм мөстэй газураар нь. Та надад тусалдаг байсан. Би ингэж амжтгүй дээрсэн гадасан. Нэгийг ярихаар яа гэж хэлдэг лээ ээж нь. Тэгээд төвчээртэй байна. Төвчээртэй байгаад нэгийг ярьж дууссаны дараа ярина. За, одоо тэгээ хин ярих юм? Би. За. Одоо энэ болохоор мөсөн те. Тэгээд газураар нь зүгээр бол за. Наа бүр ингэ дотор нь ингэж амархан байна те. Гэтэ бас амархан бүр тайраа тайлаа. Миний охин яаж ундаг байлаа? Хөрн нэг сандал ингэ ярьчдаг гэсэн. Сүүлдээ тэгээ ганцаараа ундаг болчихсон тий. Би гэхдээ өсөн та намайг барьжсэн чи би ганц ганц хийх гэдээсэн. Тэгээ та аа ингэж хэлээд оо өөртөө явж болохгүй шүү ингэж хэлээд байсан та надад. Тэгээ би өсөн бариад яваад байсан тий. Өсөн бараг нэг л унах гэжсэн. Би зогссон чи. Зогссон чи. Үгүй зогссон. Одоо би болохоор ингэж яваа тэгээд аа ингэж зогссон. Тэгээд аа өслөө болохоор бараг сандлаас унах. Аа. Миний охин сэлж чаддаг л. Аа. Ийм юм хижээлэл лаг сэлдэг тий. Ийм юмгүй сэлдэг лөө. Сэлдэхгүй. Арай сараг аа. Бараг сулцсан тий. Тийм. Гол хамгийн сүүлд 100 бассейн орсон тий. Мама, ich kann 10 Minuten in Wasser bleiben. Дотор нь уу? Аа. Ингэж юу? Үгүй. 10 минут уу? 10 секунд. Аа, секунд. Окей. Би ингэж толгоогоо байлгаж чадна гэж. 10 секунд. Ингэж усанд ингэж толгоогоо байлгаад өөр юу ярих юм? За өөр гуруулан чинь сонин сайдаа ярьчмаар юм юу вэ? Би бараг бүх надад өөр манай ээж би бараг ганц киногартныг минутыг мартчихсан бүгдийг. Изабел. Одоо та Нидерланд хэлээр мундаг ярьдаг болсон тий. Тэгээ өөртөө танилцуулах юм уу? Лука. Окей. Лука. Mijn naam is Achiel, ik ben 10 jaar en mijn hobby's zijn, mijn hobby's zijn voetbal spelen, soms zwemmen en dat was het eigenlijk. Dat was het. Хэдвэр анги? Vierde leerjaar. Миний ах. Танилцуулах уу? Яа. Чи бол сурцсан мэт дээ. Мундаг ярьдаг тийм. Миний охины сайн найзууд тийм бэлээ. Сайн найзууд. Изабел үшгаа ангаа. Энд их найзууд нь. Үшгаа ангаа. Тэр хоёр хэм бэлээ? Ихэр найзууд. Инрэл. Тийм монголоор инрэл учрал. За. Өөр ч Михо зөндөө найзтай олж байгаа юу? Аа. Бараг бүх. Сургуулийн хүүхдүүд. За за. Яг би баг бид нар баг бүх сургуулийн хүүхдүүдтэй тоглодог. Гэдэг би агааг найз биш. Хүй. Тэгээд юу нэ? Дүү. За дүү. Аха. Okay. За. Та хоёр дүү. Гэтэ нэгдэх тэгээд хоёр дахь тэ баг ерөөсөө найзуудгүй яа ингээд тэд нар бид нар шиг цагинд гардаггүй. Яа ингээд бид нар тэдний дараа гардаг. Өөр өөр цаг. А та зурж гардаг гэж. Тийм. Сургууль бол энэ Бельгийн сургуулиуд бол ерөөсөө хаагдахгүй явагдаж байгаа явж. Та тэгээд өглөө олгоо орсон гарын цэвэрлүүлээд өөр Тэгээд яадаг. дараа нь эрт аал тэгвэл доо дор жоохон тоглолдог. Гэхдээ хичээл эхлэх гэж бол тэгвэл шууд дээшээ явчихдаг. За сургууль нөө ангиуд дотроо дандаа цонход аягүй том том онгойлгоцсон зузаан хувцалж ир гэдэг тий. Өөр тэгээд завсарлагаанаар яадаг юм? Гадаа тоглолдог. Гэхдээ нэг нь болохоор агаар салхи. Тэгээд нэг нь болохоор ийм удаан биш. Гэхдээ нөгөөх нь болохоор ийм бүр удаан хоёр удаа юм зурвал Тэгээд миний класс үгүй дөрөв удаа юм. Миний миний анги талхны дараа тоглох цаг агуул удаа тоглох цаг агуул юм зурчулдаг. Аха. Ер нь завсарлагаан болгоноор дандаа гадаа гаргадаг уу? Аа? Агаар цэвэр агаар амьсгалалт юм тий. Бас бороо оруул. Бороо орсон ч гэсэн гадаа тоглолт. Аха. Харин тийм тэгээ тийм болохоор нэг өвчин өвчин яахгүй байгаа тий. За иймэрхүү байгаа. Монголын сургуулиуд бол бүгдээ хаалттай байгаа даа шүү дээ. Германы бас Баг Тийм Германы сургууль. баг бүх хүүхдүүд ангаавд дүүшгаа нэг класс маск зүүцээ. Надаа. Үгүй. Ангаау en Uschau. Bij jou ook. Is dat bij jou ook? Niet zoveel. Аа за ингээл Нидерландаар ярьдаг болчиход байгаа шүү дээ. За. Герман хэлээ ярьж байгаа хэвээр ерөнхийдөө бас мартах байх хэвээр тий. Бас Германаар тэг Нидерландаар тэг монголоор хойлоод яваад байдаг. Тийм. Гэтэ одоо ийм мундаг тойрдаа монголоор ярьж шүү дээ. За, өөр чи яах вэ? А тэр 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 за үзүүлмээр байгаа гоо үзэл. Энэ цаг манай өнгө манай анги. Миний хүүгийн бүл мөнгө юуныхан байгаа те. Энэ манай гурав яхаа. Ерөнхийдөө юмнууд дээр байгаа юм чи харагдаж байгаа шоонууд байгаа ийм гой 3D пүзлүүд байгаа. Одоо тэгэхэд Болж өгвөл ямар хүү. Тэгээд ийм шоу байгаа. Миний агаа би хийж чадахгүй миний ээж хийж чадахгүй тэр агаа бараг хийж чадахгүй. би хийж Агаа агаа хийж үзээд байгаа. За тиймэрхүү иймэрхүү юмнуудаар тоглоулахыг хичээдэг. Тэгээд дуртай ерөнхийдөө хүүхдээ болгон буц таблетээр тоглох дуртай. Гэхдээ болж өгвөл бага цагаар багахан тоглолдог аа. Гэтэ чи ер нь утас таблетээр тоглохоор хөвчлэн видео л үзчихдэг тий. Тийм үү? Бараг дандаа. Оо миний энэ модор хийсэн. Манай хүү Германд байхдаа ийм гоё модор янз янзын гоё юмнууд хийдэг байсан. Тэгээ энэ нь болохоор имижтэй аягүй гоё юм нөгөө нэг юм хийдэг юм. Ийм ингээд цаас мас. Энд чи би нэг цаацсан. Бага цаас хатаадаг. тогтоод. Тийм. Тэр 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 юугаа антон юугаа авдаг дөө. Аа боо. Жаз ийм гоё бас жаз хийж өгсөн юм чи тээ. Ингэж чадсан ингэж. Аа мундаг. Тийм гоё жаз хийсэн. Ерөнхийдөө модоор айгүй гоё гоё юм хийдэг байсан. Тэгээд Бас зарим нь морин гээд зурдаг. хаяад зарим нь тэгээд Монгол явуулаа. Ээжээ. Гэтэ надаа бас ийм юм байсан шүү дээ. Та дахин мэдчихэв. Тэр нөгөө гэрэл асаадаг. Тийм бас гоё Ингэж бүр шинэ жилийн гоё гэрэл асаад. Тэрэн дээр бараг нэг жил хэрэгтэй байсан. амар удаан хийсэн үү? Аа гэхдээ одоо хайцсан Амар удаан ингээ болох уу гэлчлээ. Ер нь ээж нь юу гэж хэлдэг вэ? Амнаасаа Мөхөө аппарат чадахгүй. хүсээгүй муухай өгнүүдээ бити хэлж гэдэг те. Юу өсөн тэрийгэ биелүүлнэ. үгүй юу өсөн тэрийгэ ярьж гэдэг те. Муухай зуухай юм ярих юм бол тэр нь бас бол яа болно биелнэ гэд Болж игэл амнаасаа зүг зүгтэй үг гаргаж зүг зүгтэй юм ярьжээ гэж хүсдэг тий. За. Тиймэрхүү. Өөр ээж нь ярам өөр юу юу хэлдэг вэ? Хэлдэг юмнуудээс ээжтэй санаж байгаа юм юу вэ? Сайн осоогоорой. Сайн. А тий. Манай хоёр Намаа уншаарай. Аха. Манай хоёр хүүхд ерөнхийдөө нөгөө нэг зарим өдөр одоо энэ нөгөө нэг амралт амралт болсон үед гэтээ хоёулахнаа ирчээд тэгээд камер асаалттай байдаг. Ийм энэ хоёртойгоо ярьдаг, хардаг тийм камерагаа дараа тэрийг харуулна. Тэгээд тэр камераараа би бас ингээл нөгөө нэг хүүхдүүд юм ээ дээр усаа уугаарай гэдэгтэй намаа өдөр тэгээд манай хоёр зурагтаа үзээд ээж идэг. Тэгээд одоо зурагтаа болоо гэрээ амтлаарай гэж хамгийн маяг тэргээр хэлж ярьчдаг. Одоо энэ болохоор энэ ямар тоо юм? Энэ монголоор 216 юм. Оо, ийм их байдаг юм. Энэ 216 ширхэг пүзл байгаа юм байна. Тэгээд энэ болохоор зүгээр 100 116 эсвэл ийм юм. Тийм. Тэгээд энэ тоогоор нь ингээд ингээд олоод олоод хийждэг тий. Энэ тоо Тийм нөгөө энэ салж үсийг авч унаад болдог. байн байн нөгөө нэг салгаад хам скотчтай байсан. Одоо энд 100 Яаж нэг онцгүй гэж аа гэрэлтэйг 108. Тэгээд энэ ийм юм авч болдог. Талхыг салгаж болдог. Тэгээд нэгтэй байгаад байдаг. Талгаагүй байгаад. Үсэн юм шиг. За за Nog энэ eens. гоё юм. Nog eens Гоё юм groter. ярих. Christine, welk geloof jij dat groter is? Parijs. Ah, ja. Nog een beetje. Dit groter. Тийм. Wacht, dit afnemen. Parijs. En zonder de puzzel. En zonder deze puzzeldingen. Is. За одоо тэгээд монголоор за за тэгвэл бит гурван ярих юмуд өрхийдэ. Аа. In. Яаж In boertanden. болсон Парис. бэ? Ja. Тэгээд дараагийн бичлэгээрээ би өдөрт юу хийдэг талаараа ямар ямар юм хэрэгжүүлдэг өдрөө болгон хийдэг. Ээж нь өдрөө болгоо юу хийдэг лээ? Өглөө босонгуудаа юу хийдэг? Ажил. Биш өглөө босонгуудаа Дасгал. дасгал хийдэг тий. Би ажил. Тийм өдрөө болгон ажиллаа хийдэг. Ажиллаа өдрөө болгон хийдэг. Дасгалаа өдрөө болгон хийдэг. Тэгээ ээжийнх нь бас тэг хийдэг юм юу лээ? Тойр хаяа нуруугаа ингэдэг юм чи. Шотдаг аа тий. Нуруугаа ингээ шот майжад идэг шотдаг миний шотгор. Тэргээр бие шотдогддог. Тиймэрхүү. За тэгээ дараагийн бичлэгээр би өөрийнхөө хийдэг юмнуудээ юу аана. За хэлж ярьж оруулъя. За тэгээ гурлаа баяртай гэж хэлдэг үү? Баяртай. Баяртай. Дараа уулзцгаая. Хөргөн инээгээд. Баяртай. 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 Жоохон нэш ойрхон. Энэ хоёр хөөрхөн хүүхдүүд байна. Bye bye.